지금 이게 뒤 탁서 된게 두지. 아로 나리한 그 운전 어떠신 분? 번데기 얼마예요? 한 컵에 3,000원. 60개네. 울진 아따 아마 거의 미쳤지. 임 마카 아마 마음 걸어 다시 좀 보고. 니카라. 이게 아마 거의 보트. 이닉 두고 된게 울진 이거 오래 졸순다. 할때 말하시 내리 있어 누구 누구 배드민턴을 타고 있고. 뭐라? 하이파이브. 그치. 피시피시. 알아라. 하이파이브. 하이파이브. 피시. 알아인들. 흘러. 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 맞나? 미니 카스틱. 예스. 쟁겟. 미니 카스틱 하시면 돼. 아, 비 에어포스 없지. 미니 에어포스 2 жил болж байгаа тий. 2 жилийн өмнө төрсөн өдрөө үйлдэл явуулчихсан. Наа чи гэдэг нь вэ? Би бас 2 жил болж байгаа. Наа чи 93 нь уу? Тийм ээ. Би энэ 2 жилийн өмнө төрсөн өдрөө үйлдэл явуулчихсан. Сэ шуу. Йой. Йой, цаатай. На малгай аваад жүрөө гайчгүй. Хөө. Цөмрөөгөө. Миний юу нэ? Байд газар та. Малгай өмсөх байх уу? Өмсмөргүй байгаа хгүй юу? Өмсөхгүй юм бол тухтай мөртлөөсөө хөтөн. Өмсөх юм бол тухгүй мөртлөөсөө дараах. Давт хоёр одоо гэрийн ойролцоо байдаг. Хуучин барааны зах буюу комис буюу За комис гэхээр бас зайхан арай муухай гэдэг юм аа. Винтеж барааны дэлгүүр үү? Ерөнхийдөө хуучин бараа л та комис мөн л тоо. Гэтэ ер нь винтеж гэж ярил гоё шүү дээ. Гэтэ жоохон толгой сэгч. Харин өсөлтэй шүү дээ. Оо шинчээ. Тэгээ босч байгаа. Тэгээд ингээд гэрээ хайлт цэвэрлж байгаа. Тэгээд утсан дээрээ юу? Гэрээ юу? Тэгээд гэж байгаа л янзлана да. Аа. Тэгээд нөгөө цаашаа гаж хөргөлүүлээд нөгөө нэг хоол ундаа хийж байгаа гэж хэлсэн чинь залхуур ядлаа. Аха. Гэтэ харин тийм байгаад би тиймэрхүү бүслэг гэхээр амар залхуур ядтэй тий. Амар тийм ядгаад байсан. Тэгээд бас дээрээс нь яа яа чи залхаад нэг ярьсан шүү дээ. Тэгээд заач. Тиймэрхүү гэрийн хаада ингээд өглөөнөөс ингээд орой хөргөлүүлэг хийдэг хүмүүс амар мундаг байгаас тий. Яг ингээд хийж авах хийх үйлдэл болгоныхоо өмнө камера барьшуулна гэж байгаа л таагаад. Тэгээд энэ зөвхөн амжилт болж байна. Одоо манай энэ хэр чинь нөгөө нэг янз бүрийн рил дээр аявуух гэдэг тий. Солонгос юм. Тий, солонгос залуучуудын ийм крокс артмаг. Оот та шинээр ирсэн. Iron Maiden. Бидний тэ шинээр шүү. Ойл. Зарим бараанууд нь шин зарим бараанууд нь ингээд хоч юм аа. Яг нь бол сайттай олон ширхгээр байхэрэг шинхэн. Шаал хотлон мангар өндөр аа гэдэг тал. Хүн ингээд энэ тагсаал ингээд үзэл. Аа гоо нарийнхан өндөр аа гэдэг юм байна. Тэнгүүчэн хүн ингээд үзэл ерөөсөн. Оо, өст гоё харагч дээ гэл. Тэгэл гэрийн ха талд аваачаал үзсэн ч байхгүй. Би макнодод амар тутаа шүү дээ. Гэтэ энэ арай л өнгөлөг юм. Энэ шинэ дэлгүүр шүү дээ. Movement гэдэг. Тийм аа тий. Амар өнгөлөг. Яа ч их тоо. Вау. Jeans болон юу хоёр Adidas хоёрыг нэгжилчих.
Эндээс хоёлаа нэг юуны MacBook-ын тэмдэгт хайж исэн те. Энд бүр өөртөө бүх юмээ тэмдэглэж байж шин. Юунод мөртлөө. Өдөрлөгнүүд мөртлөө ингээл. Уул аваастай. Уул аваас шиг тийм үү? Эндээс нэг удаа MacBook-ын тэмдэгт асуусан чинь зүгээр эндээс ухаад ав гэж. Олохгүй нь гэсэн чи ах өөр ухаж өгөө. Гэтэ дэрэг аваагүй лүү? Асан шүү дээ. Асан билүү? Дараа нь. Дараа нь ирж авлаа. Тэнт өгт заржин тэр юм ээ. Бондэгийн. Биш өвтшээ амгалтай. Би ийм өмд амарх эмхтэй. Оо, энэ эмхтэй юм шүү. Pink cargo pants. Энэ шаард өгдөө. Миний сайз мөн үү? Аа, чим бараг болчих юм шүү. Ийм гоё юм байна. Энэ сайн байна. Тийм шүү дээ. Наа. Тийм. Ха. Ийм том сайз зах шүү. Нэг ч хоёр мянган ээ. Яг тарч. Тэ жоохон тархах юм бол багтал юм байна. Жино утсангээ. Нэ. Жино утсангээ тэгээ жоохон хямдруулчих гэсэн чинь үгүй гин ойлсон дээр ч нэг 500-аар ойлч та гинэ. Гэтэ ч өнгө очилтаа. Жоохон сэрэглэн цан гарах гэсэн чинь андэ. Энийг авах. Лемонэй пеш. Хайд нэг яваа тоолохгүй. Лемонэй. Энэ ч гоё юм уу? Баран хайл энийгээр явж байхдаа би энийг ууш үзээ. Анар. Эднэр гэдэг хөрхөн хямхан юм те. Эртай нэг юутай бита 500 чи үрэлээ бакустай бакус юм уу? А тэгснэ букари свит астай шүү дээ. Энэ хоёр уу? Үч тэмдэг антай гэх юм. А энэ хоёр уу? Энэ ч гэсэн баг тийм биш үү? Сайда. Тэгэнгүүт яг юу шиг үү? Нэг чиний уугаад гэдэг хүч тамираар үлдэх чи юу лээ? Energy drink шиг л. Нэрте 1 литр айс американо 2500 ч гэшээ. 4 шат кофе гэж штт. Айн хаш. Тэр нэг лемонэйд байхгүй нэ. Тэр нашгүй нөгөө нэг анартай жуус болгочихлоо. Ус бурхан тийм бурхан намаг бас энийг уух юм лээ. Снэклар очлаарэ лемон дайрлах байна гэсэн. Тэр нь би нэ гэж хэлсэн. Чи өглөө дуугаар бичтээ. Оо. Ямар вэ? Сэглэн байна уу? Чихэрлэг биш агацтэй. Амар гоё нэ. Халуун өдөр бол гоё харагч дээ, тэ. Тэ. Монголд яг ийм ундаа байж. Энэ ах ингээ барьсан байж. Яг ийм нэг югаар өнгөсөхгүй юу? Бондэг ямаая? Банкопё 3000원. 3000원이요? 네네. 진짜 왜 찾았고요? 네. 맛있어요. 근데 바나나라 나와. 하이틀라 넣지. 인 그때 아무르 군대 멀틀어서 숨은 아이고 혼 박다가. 저 박타니 무지 하르 줬노. 진짜. сургуулаасаа юу?
Ян мундаг юм. Таны ээж чамаг оруулсан юм уу? Ээж намайг юу нээр амирх мөдөө зүсэж өгдөлт гэсэн шүү дээ. Ян мундаг юм. Энд юу гэнэ? Өмшиг мөр паны кимжи. Оно хоол мол оруулж болохгүй л гэж. Өднө чи хоол. Ийм сүм байдаг. Янз бүрийн сүмд орохороо чимээгүй байх хэрэгтэй гэдэг тийм. Аа. Эн чин жангуумын давж цогтчихсан ашаа биш байгаа зүгтээ. Жангуум ашаа давж. Чи өөрөө тэгээд байсан шүү. Энийгээр жангуум гүйжсэн бахта махта гэдэг яриад байдаг. Тийм би ашаа давж цогтчихсан шүү. Тэгээд тосчихсан шүү. Энэгтэй нөгөө нэг Солонгос иймэрхүү жүүснүүд амар чихэрлэг байдаг хгүй бүр нилэн чихэрлэг. Ер нь ингээд жүүсн дээрээ амар хэлсэн сахар ичдэг болохоор би амар дургүй байдаг хгүй тэгсэн чи хайр нь. Энэ ямар ч чихэр бахтай яг баг шүүсээр юм шиг үн тэ. Энэ яг нэг Монгол юм ундаа яд юм да. Дээр үн 500 юм даа ч юм уу. Энэ барбарис шиг байна. Аа тийм ээ юу шиг гинэ. Байдга чи барбарис гэдгүй шүү дээ барбарис гэ. Барбарис. Аха барбарис ахар өчтөг үзнэ. Энэ яг барбарис шиг амттай нэр ямар хтуу чихэр тэр тэ. Тэр одоо хүмүүс идэх юм болов? Биш одоо энэ барбарис биш. Юу нэг ямар ч юм шиг. Чи анар юм шүү. Анар юм. Яа гэдгийг амттай шүү. Мон тийм үү. Тэгээд тэгэлтэй. Тэ юу гэсэн мэдэх. Тавчнаа байна уу байв уу шүү дээ. Тий, тавчиг нь ойдлчин дээр ороод яах юм бол убэг он л болсон шүү дээ. 500 он л болсон шүү дээ. Би ихсахгүй эхлээд бих сайн жоох өөртөө итгэхгүй би ямар тактикгүй ажилт юм аа. Ингээ эхэлж очингуудаа ингээд хайм гэхдээ тавчин онцсон байна те гэхдсэн чинь өө гэхсэн байхгүй. Тэгэхээр би яг эхэлж чадахгүй амир хчээд амир гоё халаатай байсан болохоор амир хчээд цааш яа. Ингээ тавчин нэг юм чинь тэгээ жоохон байж байгаа гэсэн хэрэг. Тавчин онц юм чинь хай нэг жоохон ингээ даашлуулж болохгүй юу гэдэг чинь даашлуулахгүй наа чи амар хөөрхөн хүмүүс байгаас тэгээд тийм аа тийм байна за за. Тэрс би шууд ингээс тайсахгүй. Оо яа н авиг гэчихсэн. Оо яа н энэ тавчин гэсэн байна штэ. Энийгээ даашлуулаад өгөөрэй гэдэг чинь. Тэгсэн бол яа гэж. Тэгсэн бол аа хөөе ядаж нэг 2000 ч юм уу 3000 татаад өгөхгүй юу? Ядаж эннийхээ мөнгөийг гаргаад өгөхгүй юу? Мэт. Таа та яхо. Эн бүр лааж байгаа шүү. Шууд энэ хурцан дээр нь гიშгээд байна шүү. Хүмүүс. Тэгээд араш хамгийн дээдний талдсан. Эм хэлтгүй дээ шүү. Нарандуулын гадаас зөндөө юм бидэж мэдхүү. Ботлоо 2000 гэн дэрэгцэн. Ботлоо зүгээр ингээд дэлхий хайцсан. Нарандуулын урлаа. Нарандуулын дотроо биш гадна. Сарнтууд юм бол хайрнад тийм зал хийсэн шүү дээ. Макс ямо. Ой чих тийм. Тигрэй. Яа гай. Энэ улаан нас юм би. Тэгээ ийм зургт яхаа камерн дээр ингэж бүрлдэж харагдаад байх юм бол мэдхүү. Ингэ жирэлдэж. Аа тэр үү? Дэлгүүр ингээд тийштэй. Аа. Цамц бамд тэд нар нь болохоор 15,000, аа гадуур өмсдөг жакет энэ төр болохоор 20,000. Тэгээд аа нөгөө малгай, бүс, цүнхнүүд нь 10,000 гэж байгаа байхгүй юу? Өмднүүд нь 15,000. Хайтаа явууч. The next day. Хоёр удаа ингээд битгаж гэртээ үлдээ надад амар гоё юм хийж өгч जैन. Юу хийж өгч байгаа гэх юм бол өнөөдөр бит хоёр гадуур дэлгүүр хийж байгаа. Ийм мак авсан. Одоо чи ийм мак амар модон дараа чимэх үү? А тийм. Гадуур? Мм зөөс.
Шалхуу. Зэр мэдхийм үгүй юм уу? Мэдхгүй. Оо би гарчааг юм. Ийм майк одоо ингээм амин бодлоор байгаа байхгүй юу? Ингээд тогтчихсан юм аа. За би мэдэх дугуй хэсгээс. Тийм амир класс юм л хэвгүй. Тэнгүүд тэнгүүд үлдээ ингээ гоё энэ дээр надад гоё юмнууд зорж өгнө. Хуцсны бод байр. Өөрө сайхан юм хүмүүс зөндөө хийгээдсэн штэ. Бид нар ч аа нугаа. Нуруунд дээр. Аа тийм. Энэ зург зураагүй би зөв. Тийм, одоо ингээд энэ юун дээр ингээд өөрийнхөө бодолтын дээр ингээд хөвөлцөн байгаа. Тэгээд нөгөө гоё яг ч анаа. Өөрийнхөө зүгээр ингээд хар макиг нь биш хар мак нэ хар якиг айгу гоё ойлгох заахгүй юу? Одоо бид тань парл. Никара. Гэмэр гоё бод. Тэ энийг зүгээр ингээд үлдээ ингээд өөрөө зурсан за. Юу вэ энэ одоо? Энэ яг яг гэсэн. Дуршил. Хамгийн анхных нь юм уу? Тэмүүд энэ нас амар гоё. Одоо энэ амар таатай. Энийг хас бодсон бохгүй юу? Тэгээ энийг харангуйтаа би бүр вау надаа ингэж өгөөч гэд. Тэгээд өнөөдөр би гадуур явжгаад болоо. Гадуур явжгаад нэг ийм цагаан мак нөгөөх нь болохоор энэ crop хар мак нь crop. Энийг хэлж байгаа. Тэгээд өнгө хальж үзээд байгаа. За, өнгө гарах гэдэг үү? Өнөөдөр бид хоёр гадуур зөндөө яваад, гэтэ яг хуу бичлэг хийгээгүй л те. Гадуур жоохон дэлгүүр хальт хийсэнгээ гадаа гоё сүүлийн 3 хоног энд бороорсахгүй юу? Тийм болохоор жоохон хэртэ нэлийн байсан болохоор хамт гоё гадуур явъя гэж бодоод. Би өнгөртэй энэ цамц өмсгөл те. Тэгээд хин үлзий халууцаад би дараад авахгүй юу? Тэгээд кондишн асаа гээд, эйкон асаа гээд тэгэнгүүт нь би зааж би цамц өмсчихье гэдэг үстсэн байна. Тэмөрө. Мора. Хай. Хай гэж. Хай фай. Хай фай. Тхора. Тхочи. Тэг мэжж байгаа юм шиг тэгж муухай тэгэхгүй. Энэ ямар уу гарахлоо. Ного. Ного. Нэр нь ногоо гэж. Тахаа үнгийг холж ийж яхаан болох юм шиг. Сон бүтэх гэдэг бид нь цаан хална. Энэ хоёр жоо. Nice. Цаан дуусах юм тий. Цаан дуусах юм. Гайд тал тэлгэрч яаж болох юм? Одоо ингэ. Аа. Амар болчих юм уу тий? Сөх тук тук. Аа. Хоёр шин санаа гаргасан. Аа, тий. Яг уу. Ямар санаа? Юу ямар санаа гэж? Ингээд. Гэт. Дээр үед аа, ингээл хөрхөн болчих юм шиг. Дээр үед яг ингэж нөгөө нэг юм уу маягтай савгар гэдэг ус ч тий. Ээж мэж. Тэг нэг юм сонин юу яадаг ус таримтхүү. Нэг юм сонин нэлцгэн нус ч юм уу нэг тийм нэг юм сонин юм гэдэг ч бас. Юм ойдаг хүмүүс нэм саван дотор юм. Цав юм уу тэр юм гэдэг хачи юм бас байдаг ус тэр юунд ч хэрэглэгддэг. Тэн жоон. Цаан баху тэнийг шиг ягаан байх хэвчтэй. Ягаан дээр юм шүү. Тийм. Тэгээ. Ойлгосон уу? Тэг яг чи саний өнгө дахиж гаргаж чадах юм уу? Биш энэ өнгийг. Чадах уу? За. Яг ийм өнгө л гаргаж чадахгүй бол цагаан дээр ш тэрэ. Тарацаа. Ингээд аа энэ дээр юу нь харагдахгүй. Тэр цагаан юм нэг төртэй харагдахгүй. Хөөх харагдаж байна.
Ингээд ямар ч юм хатагаад өмсөд үзье. Тэ? Найс. Хойло маргааш нэрээ гэсэн нөгөө нэг бадминтоно тоглох уу? Бадминтоно аа нөгөө. Би одоо купанаас олчих уу? За тийм зэрэг. Rob the jewelry store and tell him make me a grill. Had a whole top diamond in the bottom rose gold. Yo. We about to start an epidemic with this one. Yeah, I know what this is.